Харин яг одоо тайзнаагаар хөрөлдөгчд чамин эрдэнэ. Төвний тайзнаа дуулахар сугалсан дуун хитэм хамтлагийн мөрөөд хэмээх дуу байна. Сайн байцгаана уу? Хүүхдийн гэртэн залбиш хөр шороондоо мөрөгдөг, зовхон дээшээ байдаг, эрхэм дөрөн шүүгчтэй болон инээмсэг хамтлагийн гавыг ахтай энэ өдрийн мэндийг альтрая. Шүлэг мэчин. Би энэ учир шалтгаанаас хилчдэг юм уу гэж бодсон. За. Тийм тэгээд энэ сайн нэг хөдөө нэг ажил явуул гарчаад. За. Тэгээд тийшээ очиод ирсэн. Тэгээд дууныхоо үгэн носон тэгээд аян нолтодгоо. Тийм тэгээд учир шалтгаанаас тэгээд та бүхний нэгдүгээр шат дээр тэнцэлсэн болохоор тэгээд та бүхний хүндэтгээ тэгээд ирээд очир шалтгаанаа илждэм болоо гэж бодсон. Аян юуроос олдохгүй. Аян нэр нь олдох нь олдсон л тоо. Тэгтээ ер нь тал нь олдох байгаад. Хим. Ер нь сураагүй юм байна те. Чамин ирдэн. Үг нь бол чийж ийдсэн тэгээд аян бол нэг. Шүлэг уншихнаа сайшаа юм тийм ээ. Одоо тэр хэвэл яах вэ? За яамаар байна. Сага ярилцах уу? Ярилцах уу? Зориод ирсэн юм чинь сага дуулчих юм уу? Тэхүү харин гац үзчих үү? Тэг тэг. Орг уугаас ортон дээ. Тийм шүү дээ. Тийм. Аа тэг тэг. Тэнгэр сүмөнгөн дуугаан тэргэл саран тэнгэрийг шимэлэн од дээд дунд сарам шэн оштын ертөнцийг тойлдын Хөвхөх тэнгэр орчныг нүмрөөд Хөрөөс дэлхийн амгалан ойрсоод Охин чамайг мөрөөдсөн сэтгэлээр Оргоос саран дуугаан өргөнөө чист амар гоё байлаа тэгэхээр гоё байлаа. Яг гэхдээ чи бас нэг юм ойлгох хэрэгтэй. Яг чиний ингээд ажил гараад ажил гарсны улмаас ийм дуулалт бол бас биш шүү. Наач тийм шалтгаан биш. Ойлголоо. Яг нөгөө урлагийн мэдрэмжтэй урлагийн яг тийм хөгжим ойлгодог хүн бол ажилтай ч байсан ч гэсэн ямар ч байсан дуулалтыг үзүүлэх тийм чадвар бол байдаг тийм ээ. Тэгэхээр чи энийг сайн ойлгоорой. За миний хувьд үгүй гэж байна. Аа чамийн эрдэнэ тэнцсэнгүй. За амжилтсэн юм байна. За баярлалаа. Тэгээ билеп тоглох юм байвал. Тэгээ. Сарамишэн оштын ертөнцийг тойлдын гээгүүл. Чамка, чамийн эрдэнэ юу болсон бэ? Оо яг тэгээд ажил гараа жоохон бэлтгэл муутай байлаа. Гэхдээ бэлтгэл муу гэдээ яг одоо өөрөө л хариуцлага юм чинь тэ. Тэгэл одоо яа их хөө ирэх алдаал зэрийг нэг нураал үзсэн шүү дээ. Тайзан дээр яг ямар мэдрэмж төрчээ? Чи ингээд яг ингээд тайзан дээр гарсан. Тий яг ингээд л гарчлаа шүү дээ. Энд ингээд малгатаа байв. Малгайгүй гарсан л та. Шүүгчтэйгээ үнтэй юу гэж малгатаа гарах вэ? Ариун заяа болсон энэ миний хайрын шүдээ алдчихдгийг ухааруулна дахөө гуниг зовлонгийн үдэн шүлээхөө гутарч үзээгүй миний сэтгэлээ дандаа яатч биш энэ дээр нэг тулж ажиллаж байгаа даа ойл ёо тийг чи дуун дээрээ тулж ажиллахгүй яасан бэ харин дуун дээрээ тулж ажиллах хөдөөч нөө бэлдэх зав гарахгүй тэгээ нөө боломж олдохгүй юм ч хөдөө одоо тэгээ ямар юмдаа бэлдэх юм дий мал дээр байгаа юм чигээд тэгээд ер нь чиний үеийн залуучууд чиний ирмэн дор нөө залуучууд ер нь чөлөөтэй яаж өнгөрүүлдэг юм бэ тэгээл ерөөс өөрсдөөр нь дуртай аливаа дуртай зүйлэл хийж өнгөрүүлдэг л гэдэг өөрөө юу их сонирхолтой тэрийг л хийж өнгөрүүлдэг гэж бодож байна миний хувьд лав тэгээл ер нь энэ тийм долоо хамт олонтой байгаа л олонлог коллективтэй л байхаг хэстэн шүү дээ энэ тийм дараа хаана хүн явж энэ точол юм яриа л юм чи тээ нэвтрүүлгийн ерөнхий вэнцлэгч залуусын анхны брэнд D-Hor Sound of Mongolia Шокнгийн гайхамшигтай Max Mall Аюуны татхууч зэндацгийн маань